Оргилын цас шиген ихэмсэг омог бардам дүнхийг сүрлэг Алтайн улсаараа нэрлэгдсэн Алтай хамтлаг. Монгол үндэсний язгуур урлагийн өв тээгчид хэмээгдэх хүндтэй бөгөөд хариуцлагатай алдрыг хүртэж эрхэм үүргийг хүлээсэн энэ залуус Монгол өв соёлыг монголоор нь авч үлдэхийн төлөө бие сэтгэл биелэг авьяасаа зориулсан явна. Анх эхлээд соёл урлагийн их сургуульд дөнгөж 1-р курс тахта нийлж ингээд нэг хамтлаг болъё гэж нийлжээсэ. Тэгээд тэрнээс хойш Алтай хамтлаг болохоос өмнө бид бас Монгол ухсаатын нэртэй хамтлаг байсан л да. Хөсөж болгон дэрэгдэх Монгол ухсаatan хамтлаг гэдэг. За тэнд бол нэг 4-5 оны бүрэлдэхүүнтэйгээрээ байдаг байсан. За түүнээс хойш мэдээж өөрсдөө энэ сайхан хамтлаг болоод цаашдаа хамтлагаараа ингээд нэр алдартай болоод их сайхан явах тийм хүсэл зорилго нэгтэй байсан. За тэгж явж байгаад бас гамбар бахтагаа уулзаж бас бидэнд их хүсэл мөрөөдлийн гэрэлтүүлэх бас нэг том хүч болж өгсөн л дөө. Тэрнээс хойш за Алтай хамтлаг байгуулагдаад одоо 6 оны бүрэлдэхүүнтэй. Одоо тэр өнгөрсөн бүхнээ бодоод харахад тэрнээс хойш бас нэлээд их зүйлийг хамтдаа хийж бүтээсэн, түүнийхээ төлөө зүтгэсэн бас их том зорилгыг өмнөө тавьж бас явсан гэж ойлгож байна. Цаг хугацаа гэдэг хурдан юм. Нутаг нутгаас цуглаж нэр усаа мэдэлцэн нэгэн амбул болж байсан тэр үе саяхан мэд санагдавч нэг л мэдхэд тэд хамтдаа 5 хаврыг үдэжээ. Соёл урлагийн их сургуульд байхдаа би 1-р курстэй байхдаа төгс хавар байжсэн чи ардын хүчнээс нэг залуучууд ирээд ингэж бааз гарч ажилласан юм аа гэсэн санал тавьдیں۔ Тэгээд тэр саналын дуртай хүлээж аваад тэгээд бидэд нэг жуулчны бааз дээр нэг цом ажилласан. Тэгээд ажиллаж ирээд бас хэдэн сар хамтдаа байсан болохоор бас ингэж тэгээд салцгаж чадаагүй. Хүмүүс чинь хамт байх тусам нэгэндээ айгу уусдаг. Тэгээд бид нар ч бүр байсаргаа сүулдэ бүр нэгнээс сатхаа ойлоод хамт амьдарч ижидсэн. Тэгээд бараг өглөө хичээлдээ ирээд орой бараг салах нь хичээлээ дараа салах нь бараг ховор байнга цог байдагсан. Тэгээд тэрнээсээ тийм нэгэндээ уust нэг хүн шиг болцсон. Жаргал зовлон юу гэдэг бүгдийг хамт авд туулдаг. Аливаа улс орны үндэсний уламжилт урлаг нь үндэстэн ястны амьдралын өвөр мөц төрөх, зан үйл, хөгжил дэвшлийн нэгэн илэрхийлэл бөгөөд нэг үгээр хэлэх юм бол тухайн улс үндэстний аюулгүй байдалд ч нөлөөлж өгдөг учраас дэлхийн олон улс орн үндэсний уламжилт урлагаан өвлөн уламжлуулах, түгээн дэлгэрүүлэхэд ихээхэн анхаарсаар ирсэн. Монголчууд бид эрт дээрээс эцэг өвгдөөс уламжлан ирсэн түүх соёл, зан заншил, язгуур урлагаан хамгаас дээдэлж аль болох язгуураар нь авч үлдэх, үргэлжлүүлэн хөгжүүлэхийг эрхэлдэг. Өнөөл гол зорилтын нэгэн томоохон илэрхийлэл болсон Алтай хамтлаг нь өдгөөгөөс 1400 жилийн тэртех эрдэнэ мэдээлчдийн соёлын нэгэн үд болох Алтай ятар төслийн хүрээнд Монгол ухсаатны хөгжмийн товчооны дэргэд байгуулагдсан юм. 11 оны 11-ээс 11-нд гэж нэг юм бэлгшээлтэй сайхан тоог бид бэлгшээсэн. Яг тэр үед бид анхсан уулзж байсан. Алтай хамтлагийн хүүхдүүд ерөнхийдөө нэг 20 гаруй насны 20-21-тэй залуучууд. Ерөнхийдөө 20 настай хүүхд гэдэг юм байна. Сургуульд байх үед их том залуучууд л та. Гэтэ өнөөдөр тэр хүүхдүүдэд харахад бид нар яг миний хүүхдүүдтэй нас цацуу байхаар, миний хүүхдүүд байхаар ийм жоохон залуучууд. Соёл урлагийн сургуульд оюутан байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол бид бас тэрийг бас арай өөрөөр харж байгаа. Нэгдүгээр оюутнуудаар одоо өндөрлөж босгоход оюутан нүүр царай нэг туршлага суугаагүй,
генийн цаана тэг нэг тийм жижиг нөөцээр бол төдийлөн хүмүүс бас нэг очоод байдгүй. Тэгэхээр би Алтай хамтлагийнханд хэлчихсэн. Хэдlээ 5 жил зүтгэн. 5 жилийн дараа та нарын наадах оюутан нөөцөөрөө гээгдэн дотор хэмжээний мариа суун, магадгүй зарим гэр бүлтэй болж болно. Энэ хооронд бид ямар нэгэн нэр хүндний төлөө биш, зөвхөн миний хийх гэсэн шаардлагын талаар бид одоо хоорондоо ойлголцох шаардлагатай. Хамгийн гол нь Алтай хамтлагийн хувьд бол тэр хүүхдүүдийг нэгдүгээрт их тойрч явах хэрэгтэй. Би дааж хамтлаг болж тэр зам жимээр удаан хугацаанд явах хэрэгтэй. Энэ цаг хугацааг би төтлөөч үгүй. Төтлөөлье. Яг тэгэхээр надад олон улсад ажилласан 17-18 жилийн туршлага, миний урлагт ажилласан 30 жилийн туршлага тийм ээ. Дээрээс нь би хөгжмөө зохион яг этник урсгал гэх юм бол би язгуурын талаас, угсаатын талаас би Алтай хамтлагт өөрөө хийх ёстой зүйлээ бол би олж харж чадчих. Тухайд мөрөөддөг байсан л да. Юу мөрөөддөг байсан бэ гэхээр би Монгол Улс Ордын хамтлагт би үнэхээр гоё менежертэй болмоор байна. Продюсертэй болмоор миний мөрөөдөл байсан. Яг энэ үеэс эхлээд ерөнхийдөө энэ хамтлагийг би цаашгаа хөтлөж явуулах гол зорилго, гол ажил руу орсон. Хэрвээ надад ирэх юм бол би та нарын продюсер жинхэнэ гол ажлуудыг чинь би хийхээс гадна та нарт би бүхлүүд нь нэг хамтлагийн үнэт зүйл гэж яддаг ялгах дотор онцлогийг чинь би та нарт тавьж өгөх хэрэгтэй бол маш урт хугацаа 3 жилийн том хөдөлмөр надад харагдаж байна. Түүнээс гадна Алтай ятгад та нарт өгнө бол түүхэн үйл ажиллагаанд Алтай гэдэг нэр байна. Одоо хамтлаг маань ороод явна гэдэг бол маш гайхалтай ховор тохиолдол. Бид нар тэгээ гам бурахтар очсон л доо. Тэгээд очиод уран бүтээл дээр бидний уран бүтээлийг сонсоод бидний тэр байгаа уран бүтээл дээр эхлээд ажиллаад одоо манай хамтлагийн хамгийн анхны уран бүтээл болох өвдийн цахис дээр ажилласан л доо. Удаад минад ойлгоцсон ойлголт болохоор нэгдээд хөгжин зэмсэг маш ядуу, ганц бөмбөр, ганц морин хууртай ийм л хамтлаг надад ирчихсэн. Дээрээс нэг ятгатай. Ийм гурван хөгжмийг ингээд дуургаад олон нийтэд хөргөн гэдэг бол боломж бас эргээд бодсон л доо. Тэгвэл зөвхөн тэр дууралтанд нь зориулаад цуурыг нь оруулъя, хөөмийг оруулъя, бие биелгээг оруулъя, хуурийнхын татлагуудыг нь оруулъя. Өвгдийн эцэг захиас гэдэг өвгдийн захиас гэдэг нэг бүтээл та нарт зориулж хийж өгье гэдэг. Өвгдийн захиас бүтээлийг анхны удаа хийж өгөөд 12 оны цун анхны клипийг өөрөөсөө 100% санхүүжүүлж өгөөд тэгээд түүнээс хойш нийт 20 орчим уран бүтээлийг зохиож өгөөд бас дээрээсээ найруулад өвгдийн захиас бүтээлийг хийж яхад одоо яг энэ хэсэг дээр ингээд босоод ингээд биелмээр байна. Тэнгүүд байж боломгүй сайн санагдаж байгаа юм чи. Эхлээд нэг доош ач таараагүй ямар сони юм юу яг би биелгэгч яг мөрөөрийн татлаган дээр л биелдэг байсан болохоос энэ зохиол дээр яаж биелдэг юм болоо гэж миний толгоонд бууж байгаагүй. Тэгээд яг яванда нэг хэсгэн зурныг үзэж байгаа. Энэ бас тэнцэхгүй байна. Тэгэл явж байгаа л тэгээд юу бэлтгэл хийгээл яг ингээд тодорхой танилцаад ирэхэд болоо шал өөр болж эхэлсэн. Тэгээд анх өвгдийн захиас дээр бие биелгээж зүйлийг оруулжсэн. Тэр бас сонирхолтой байсан. Тэгээ тэнцэнээс ихэнх уран бүтээлч хүн гэдэг нэг иймэрхүү байх хэрэгтэй гэдэг юм байна. Уран бүтээл гэж иймэрхүү байдаг юм байна гэдэг ойлголтыг авсан л та. Эхний уран бүтээл маань их сайхан санагддаг. Одоо ч бид нар бас тэр өвгдийн цагаас явахаар их омгшдаг гэх юм уу та. Хамгийн дуртай, хамгийн сайхан уран бүтээл энэ өвгдийн цагаас яваад голтны нэр ингээл босоо биелээд ирэхэд өөр ирэхгүй омгшдаг л та. Бүгд өөр ирэхгүй омгшоод бүгдлээ ингээл биелж байгаа мэт тийм сайхан мэдрэмж авдаг. Өвгдийн цагаасаа дамжуулаад одоо манай энэ залуучуудын үеийн залуучуудыг биелгээ гэж ямар гоё юм бэ гэдгийг зөвлгөл зорилготой.
ганахаас нэг хүссэн зүйл энэ бүтээлээр биелгээ хиймээр үнэ гэж хэлж байсан. Тухайн үед бас яг ийм зохиол найруулгын юун дээр биелгийг зөвхөн яг тэр натур яг биелгийн тохирсон натур аян дээр л биелжсэн болохоос яг ийм хүн нөгөө хүний найруулсан зохиолсон тэр юун дээр биелэх тухайн үед бол их сонин байж боломгүй санагдчихсан. Тэгээд цаашлаа тэр ганаахын юу гаргаж ирэх гээд байна, юуг зорж байгаа тэр зорилготой тэрийг цаашид ингэ хийгээд явж явах хугацаанд баг багаар мэдэрч эхэлсэн. Тэр биелгээ хийдэг хэсэг бол угаасаа тийм маш ориглон хамгийн гоё тийм ирч хүчийг мэдэрсэн зүйл хэсэг шүү дээ. Тийм учраас энэ өвгдийн захиас гэж нэрнж хүртэл тэр өвөг дээцээс бид нэр хэлж үлдээсэн захиас энийг бид нэр ард түмэндээ таниулах ёстой, ойлгуулах ёстой, мэдрүүлэх ёстой. Бүрэн хамттай байхыг хүсдэг. Анх тангараг тавьж ялаа л та бидэд. Тэгээд тэр тангараг тавьсан чи тийм ямар нэг асуудал гарах юм бол бид нар яг тэгж тангараг тавьсан хүмүүс шүү. Бид тэр хизээч бидэрт бол буцах зам байхгүй. Тангараг гэдэг зүйл болохоор өөрөө маш том өргөн утгатай үг гэж би сонсч байсан. Яг тэгэхээр одоо Монголын нууц товчон дээр бол Тэмүүжин Жамуу хоёр андын тангараг өргөдөг те. Энэ тэгээд цаашлаад хоёулаа улс гүрнийг удирдсан цэргийн жанжид улс төрийн удирдагчид болоод явж байгаа. Цаашдаа бас анд нөхдийн тавьсан тангараг хэрхэн биелэж хэр зэрэг үн цэнтэй байдгийг энэ нууц товч харуулсан болов гэж би боддог. Тэр үед л одоо хамтлагтай болно. Энэ хамтлагаа ингээд одоо юу гэдэг хүссэн хэмжээндээ хүртэл бүр хүсэл зорилготой боллоо дээшээ гарна гэж тэр бодож исэн. Тэмүүлж исэн үе л дээ яг. Тэгээд мэдээж тангараг өргөж явахдаа айгаагүй ямар нэг эргэлцсэн зүйлүүд ерөөсөө байгаагүй. Үнэхээр ингээд хамтдаа санаа сэтгэл нэгдээд одоо үрт хамтдаа гэж ярьдаг шүү дээ тий. Яг л тэр сэтгэлээрээ тэгээд зүтгэх юмсан л гэж хүсэж байсан. Одоо ч хийрээ л. Юу гэж тавьж ирсэн бэхээр за бид тэд хизээс салахгүй шүү. Бид үргэлж хамтдаа бай шүү. Үргэлж хамтдаа бай сайхан найзууд бай шүү. Бид нар бол хол явах хэрэгтэй хүмүүс. Хол явж бид нар чаднаа л гэж тангарах хэрэгсэн дөө. Соёлын өв тэр дундаа биет бус өв гэж чухам юу болох? Түүнийг өвлөн тээгч гэж хэнийг хэлэх талаар эрдэмтэн судлаач нар ийхүү тодорхойлж Алтай хамтлагийн залууст урам өгч байна. Соёлын өв гэдэг бол тухайн үндэстний оршин тогтнохын үндсийн үндэс. Энэ бол өвөг дээдсээс хэдэн үеийн туршид өвлж тэгээ өнөө хурч ирсэн юм нандин өв байгаамаа. Бит бус гэхээр ингээд бидний сонор төрөөл тийм үү? Ингээд бидний мэдрэмжин төрөөл, сэтгэл төрөөл, зүрхэн төрөөд байгаа энэ юмнууд бол бит бус. Тэгэхээр манай одоо уртын дуу байна, манай хөөмий байна, тийм үү? Манай туйлууд байна. Энэ бол бүгд бит бус. Дэлхийн ертөнцийг бид нар чинь сав шимийн ертөнцийг хуваачдаг одоо үзэгчд маань сайн мэдэх бах. Сав ертөнц гэхээр хүн мал урлаггүйгээр зөвхөн байгаль дэлхий өөрөглөө газар тэнгэр тэрний иж бүрдэлтэйгээ сав ертөнц нь бол явждаг. Хүн адгуу соёл дээр нийлэхээр шим ертөнц нь болоод яваад байдаг. Тэгэхээр энэ шим гэдэг үг юунаас амийн авдын гэхийн зэрэг өв судлаас амийн авдаг. Өв судлал гэдэг нь юу хэлдэм гэхийн зэрэг улам жил ирсэн соёлыг тээж яваа тэр биетүүд буюу тэр биетийг хадгалсан хүмүүсийг өв тээгч гэж хэлнэ. Тэгэхээр өв тээгч гэхийн зэрэг бидний ойлголтоор бол заавхан дуулаал, бүжиглээл, хөөмийлээл тэрийг хийж яваа үл үзэгдэх мөртлөө хэл яриагаар аваад явж идэг хэсэг тээгч нар байна. За хөөрг ганц гэдэг юм уу одоо дээр үе ном зохиол байт юм уу? Тусгай биетээс үлдсэн энэ соёлыг аваа явж идэг хэсэг одоо сайхан улсууд байна л да. Бит бус соёлын өв бол
монголчууд бидний амьдралтай салшгүй холбоотой байдаг. Өөрөөр хэлбэл хүн анх төрөх, нэр өгөх тийм ээ тэгээд бүвэн дуу ээж аавын сургаал зүр цэцэг онцог одоо хэл яриа мөн дуу хөгжим за амьдралд одоо амьдрах ухаан буюу монголчуудын одоо уламжилт амьдрах арга ухаан технологи баяр наадам гэдэг хамгийн сүүлд оршуулах ёслол гэдэг ер нь хүний амьдралтай холбоотой бүхэл энэ оюун санааны илэрхийлэл болсон өв соёлууд бол бит ус соёлын үед ордог. Үүгээрээс одоо бидний амьдралтай салшгүй холбоотой. Өв соёлыг устсан энэ тэнд тийм хүн байсан гэж судлаа хаагаад явах нэгээр ер нь монголчуудын нэг ярьдаг юм үг байдаг. Чихнүүд хоёрын хооронд дөрөв хөрөв зай байдаг гэж ярьдаг. Тэгтэл тэр зайг хүн болгон мэддэг мөртлөө гүн ухааны сайн мэддэг. Тэгэхээр хүн нүдэрээ харж одоо ямар нэг ингээс сурч мэднэ гэдэг бол үнэхээр гайхамшиг гэдгийг би ч гэсэн тэгж хэзээ одоо нэг энэ 20-30-аад жилийн өвөр явсны дараа ингэж боддгийг. Ягаад тэгэхээр нүдээр харсан юм болгоно үнэхээр хүнд тийм бодитоор тусч тэр бодитоор туссан юм нарийн лугаа шилжиж нарийнасаа жинхэнэ одоо төгс төвлөрлөө явах тэр сайхан үе таалга нээлттэй байдаг болов уу гэж боддог. Өвтөөгч гэдэг чинь одоо их олон үеийн одоо цусных нь удмынх нь хүмүүс ингэж одоо хөгжмөдөж одоо туйлаа хайлж ингэж явж исэн бол энэ бол зайлшгүй тэр одоо генд норсон байдаг байхгүй юу. Тэгээд ихийн сүүгээр бол заавал дамждаг. Эцгийн цусаар дамжина. Тийм учраас энэ хүүхдүүд сургууль намаар яваад тэгж туйлаа хайлах уу? Аль эсвэл бүр мэдхгүй тэр үндэс ухсаанаасаа мэдрэмжээр туйлаа хайлах уу гэдэг хоорондоо ялгаатай асар том ялгаатай. Ямар ч сургуулиар яваад туйлыг жинхнээр хайлж чадахгүй. Энэ ямар ч багш зааж чадахгүй. Энэ бол өвтэж, өвөг дээдсээс ингэж дамжуулан ингэж одоо сургалт шиг явагдаж ирсэн ийм юмар л бол энэ бол жинхэнэ ингэж гаргах чадна. Ягаад бол эн чинь ингээд тэр өнгөө яаж авах уу? Тэр одоо дуу хоолойгоо яаж юу хийх үү гэдгийг энийг бол заахад бол хэцүүтэй хэцүү. Байгалаас заяасан юмны үргэлжил гэдэг чинь таслахын аргагүй юм байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр үр дүн болвол хожуугаарсан ч гэсэн чанартай гарна гэсэн үг. Тэнхмийн орчинд биш. Тэр ахын соёлд сонсож өссөн болохоор тэр мэдрэмж нь илүү их. Тэр одоо хүмүүсийн зүрх сэтгэлээсээ би хүмүүлдэг. Миний зүрх сэтгэлээс гардаг. Тэр одоо миний цуснд байгаа тэр ирч хүч энергийн тэм зүйл байгаа. Зүгээр л гинтхэн одоо сургууль соёлоор гинтхэн сураад ингээд гарч ирсэн хүүхдүүд биш. Эднэр бол өв залгамжилсан өвлөгчд. Яагаад гэвэл эн чинь нөгөө ард түмний гүн дотроос гарч ирд. Тэнд байдаг яг нөгөө өвгийнхэн одоо тэр шинтэй хөрсөн дээрээс ургад сая болсон ийм одоо цэцгэс гэж хэлж болохоор ийм хүүхдүүд байгаа байхгүй юу. Сургуулаар урлагийн одоо мэрэгжилтэн болох бол нэг хэрэг юм. Тэрийг бол одоо ардын урлагийн тэр их нандин зүйлийн бол онцлогийн өөртөө шингээсэн уран бүтээлчд бол их хосгүй уран бүтээлчд байдаг л да. Тийм уран бүтээлчдээс бас энэ хамтлагаа бүрдүүлж байгаагаараа нэг онцлогтой. За нөгөө нэг зүйл бол энэ Монгол туурхтны гэж бид нэр ярьдаг да. Энэ дэлхийн монголчуудын хүрээнд соёлын одоо харилцан нөлөөллийг бас их анхаарч тэрнийг аль болохоор одоо тэр монгол соёл өөрийн одоо монгол туурхтнуудаа энэ монгол ах дүүнэрд тэр соёлд нь яаж нөлөөснийг бас анхаарж байгаа нь бол бас тэрүүгээрээ би онцлог гэж бодож байгаа л та хамтлагийн үйл ажлыг. Эхлээд би бодохдоо одоо яг нөгөө мэрэгжлийн хүрээнд би чинь ажиллаа сурцсан дандаа мэрэгжлийн хөгжимчтэй ажиллаад ингээд сурц учраас тэр хэмжээнийхээ ямиг их хүсэж шаардаад байсан байж магадгүй. Тэгээд яг нэг хүүхдүүд маань одоо төлөвшлөө олоод өөрснийхөө арга замыг яг чигээ зөв сонгоод ирсэн чинь хийж байгаа бүтээлүүд нь надад бүр яг нэг тийм амьлаг санагдаж эхэлсэн л дээ. Тэгээ нөгөө ганагийн ярьдаг яг нөгөө өв уламжлал, язгуур өв соёл, нөгөөний үн цэнтэй бид нарыг мартагдах гад байгаа энэ зүйлийг бид нар дахин сэргээх хэрэгтэй. Одоо этник гэдэг одоо даяаршлын нөхцөлд бол бид нарт нэлээд хөгжлөө.
А язгуур өв соёл гэдэг юм бол дэлхийн хаач утсан үнцний хизээч алддаггүй цоошин хിവэрэ бэждэг. Тэгэхээр энэ дээр энэ хүүхдүүдийн маань одоо нөгөө олон үеэр тэ аав ээжийнх нь өвөө эмээгийнх нь одоо өв залгамжилж явж байгаа өв тэгчт нь энэ хамтлагт бас их чухал байр суурийг эзэлж байгаа л да. Яг тэгвэл одоо тэр ген гэдэг бол маш чухал юм байдаг тий. Энүүгээр энэ хүүхдүүдэд өөрт нь өгөгдөж гисэн байгалаар цаанаас нь өгөгдөж гисэн язгуур хүн чанар нь оршиж идэг. Битүү соёлын үеийг тээгчвэл энэхүү соёлыг одоо авч явж байгаа гол хүмүүс одоо чухал одоо монголчууд нэрэлгээд амийн хэлд нь болсон ийм хүмүүс байдаг. Нөгөө төгөр энэхүү өв соёлыг өвлөн уламжилж байгаа энэ хүмүүс бол ер нь ихэнхдээ ахмад настай ахмад хүмүүс байдаг. Тийм учраас өнөөдөр бол монголчууд бидний ярьдаг бол өнөөдөр хөдөө нутагт хаа нэгтэй нэгэн өвгөн эмээ өндөр настай амьсгал ихэд түүнтэй хамт энэ их соёлын нэг том судар газар шингэц алга болж ийн гэж үздэг учраас бид бол энэ үе соёлоо бол хадгалж хамгаалах, сурчлах, түгээн дэлгэрүүлэх талаар шунд түнд өдөр бүр анхаарч явах хэрэгтэй. Сүүлчийн язгуур өвтэйгч тасраагүй байх энэ сайхан уулзуур дээр нүдэрээ хараад ингээд тэр соёлоос нь сурч аваад тэгээ цаашаа тэр соёлыг ингээд дэлхийн нийтэд хүргэх гээд ингээд явж байгаа эхлэл бол үнэхээр гайхалтай сайхан цаг үе тохиолсон ийм сайхан эхлэл гэж би хэлэх байна. Монголчуудын өв дээдсээс уламжилж ирсэн соёлын биет бус өвийг тээж яваа хувьтай, азтай энэ залуус 3-12 үеийн өв тээгчид бөгөөд тэд өөрсдийнхөө үүрэг хариуцлагыг ухамсарлан өмнө нь тавьсан зорилгынхаа төлөө нэг баг, нэг хамт олон болон уран бүтээлэн тойрвсаар юм. Би анхнаасаа яг чи өв тэгч үү, чиний өвөө аав ингэж хурддаг яадаг хүн байсан уу гэж нийлээгүй л дээ. Яг сүүлд нь тэгээд удам судраа бас үзэхэд бүгдээрээ өв тэгчнэр байсан гэдгээ сүүлд мэдсэн л дээ. Тэр утгаараа бас энэ соёлын биет бас өв тэгч гэдгээрээ бас нэг онцлог. Сахаа ус руу тоглолтоор явах гээд тэгээд гамбар ах маань танилцуулгуудаа авчир 2-3 үеийн намтраа авчиргээд тэгээд авчираад ганахтай өгсөн. Тэгээд тэн дээрээс олж харсан юм байл л те. Ингэж таад чи ингээд өв уламжлагч юм байна. Өв тээгч юм байна. Тэгээд цаашаа бүр гүнзгийрүүлээ судлаад манай хоёр билээч маань бүр 12 үеийн билээч бодом тасраагүй билээч бол таарсан. Залуу гişүүдиндээ одоо багаас нь мэд бүр ийм хүүхэд байгаас нь эхэлж мэдхэд хүүхдээ яриа л да. Энэ дотор гүр базар ганзраг гэдэг хоёр хөө байгаа. Энэ хоёр хөө бол энэ уг нутаг нь Увс аймаг тариалансан хотон одоо ястай хүүхдүүд. Хотон зам бол яадаг вэ гэхээр бие биелгээр их алдартай. Бие биелэгч нь одоо нөгөө одоо бие биелгээг авч явдаг энэ икэл тавшаар энэ төр чинь биенээ авч явдаг гэдэг. Бие биелгээ икэл хоёр биенээ авч өдөө хөрсөн ба. Тэгээ хотон одоо тариалан сумд очиход бол бүр гэр бүлээр эмээ нөгөө аав нь ээж нь тэгээд хүүхдүүд бүгд одоо бэлдэх байхгүй. Манайх 13-ийн өв уламжлагчид бие биелгээ хийдэг их л хуур татдаг. Манай аавын тал, ээжийн тал хоёулангаас нь ингээд өвлөгдөд ирсэн өв уламжлал болохоор энийг гэр бүлийн хүмүүжил, гэр бүл аав ээж ах дүүнерээс сурж байгаа зүйлийн хувьд бол үндэснээ бахархал гэж нэг юм байна те. Энэ үүднээс нөгөө талаасаа энэ даяарширж байгаа энэ цуунд бид нэр өөрсдийнхөө өв соёл гэж юу юм бэ? Тэрийг яаж хамгаалж үлдэх ёстой гэдэг дээр би өөрөө энийг өв уламжлагч учраас цаашид өөрөө маш нарийн судлахыг хүсдэг. Тэгээд тэр судалсныхаа үндсэн дээр үеийн нөхөд доошоо дүүнертэй хойч үедээ өвлүүлж үлдээхийг хүсдэг. Тэгэхээр энүүгээр бахархах бол миний дээдийн заяа.
5 настайд бас ардын урлагийн наадам гэж болдог байсан. Тэрэн дээр анх аав ах эцэгнэртэйгээ хамт биелж анх урлагийн тайз гэдэг зүйл дээр анх гарч ирсэн. Тэгээ би бас хэсгэн зур нэг жоохон багтаа би биелгээд юмыг бас мэдэрдэггүй байсан. Тэгээд би анх Завхан аймгийн Хөгжим мужийн коллежид яс орж Ёочин хөгжим ангид анх орж ирсэн. Тэгээд анх тэгж урлагийн тогоонд хойлогдоод тэгээд соёл урлагийн сургуульд суралцж байгаад яг энэ урлагийн тоогоороо нэвтрэхийг гүн орсон да. Санчир чинь жохоохон байх та. Дунд сургуулийн одоо сурагч байх үедээ энэ морин хуурын уламжлалыг хамгаалах тийм төслийн тайланд ирж оролцож ирсэн. Аав нь бол атягүйгээд одоо сайн хуурж хөгжмийн багш байгаа. Өвөг эцэг нь бол цэдэв гэдэг одоо бас хуурж байгаа. Сайн алдартай сайн хуурж. Энэ хүн бол нарийн тэлэг өөр хангаа нэлээд хэдэн сомд одоо соёлын төв хэрэглэгч, клуб хэрэглэгч олон жил насан турш ажилласан. Тэр газар байгаа ардаа явьяаснууд бол цөмөрөө цэдэв багш гэж ярьдаг юм. Цэдэвган өөрийнх нь одоо авгах нь бол сайн аян хан намн сүрэн дэргэд хуурч одоо дэрэгдий хуурч явсан юм. Тэгэхээр энэ чинь ингээд дөрөвдөх үеийн болоод явж байна л да. Тэгэхээр энэ бол цаанаа бол халах хуурын их том уламжлал явж байгаа гэж ойлгож байна. Багасаа би өвгийнхаа хуурдахыг их сонсч байсан. Бас аав ах нарынхаа сайхан дуулж хуурдахыг их сонсч байсан. Тэгээд аавынхаа сайхан бүжиглэхийг, дуулах хуурдахыг хараад бас их урлагийн хүн болох их сайхан гэж боддог. Тэгээд тэр хүсэл мөрөөдлөөрөө бас ингээд урлагийн замд орсондоо маш их баяртай байдаг. Намайг 8 настай байхад маань морь уудаг байсан. Тэгээд би тэр унаач хүүхэд найлаа. Тэгээд морь ууяад би тэр одоо оторт гарахад аав чамд хөөмөө зааж өгнө. Миний хөөмөө сур. Тэгээд анх ааваараа хөөмөө заалгуулад тэр мэдрэмжээр үнэхээр зүрх сэтгэл ханагсан л та. Яг тэр хөөмийг анх заагаа яг ингэдгий шүүгээ би тэр хатундаа явж ирсэн юм аа. Тэгээд нэг сайхан маанууд нэг 2 хос сайхан уул байдаг. Тэрний бэлдээр би тэр хоёулахнаа. Тэгээ надад анх одоо хөөмийг ингэ шахтай шүү миний хөөмий гэдэг чинь ийм урлаг шүү тий. Хүн байгальтайгаа ингэ шүтэлцээтэй ийм сайхан урлаг шүү. Тэр маань л одоо зүрх сэтгэлд хоногсон. Тэр өдрөөс эхлээл өдий хүртэл би энэ урлагт хайртай. Би энэ урлагийг хүндэж дээдлж явдаг л та. Удамд амьдсан одоо өвтөөгчд тэр утгаараа одоо надад хамгийн үнэтэй. Тэгээд бусад хамтлагаас ялгарх тийм санагддаг. Би ер нь бол багаас их урлагт айгүй сонирхолтой байсан. Дуу хөгжимд их дуртай байсан. Тэгээд 2 3 дугаар ангиасаа би эхлээд ер нь ангида 10 жил тахта дуулдаг байсан. Тэгэл янз янзын дууны тэмцээн болгонд дуугаар оролцдог. Тэгээд дунд ангиас сургууль дээр 10 жилийн сургууль дээрээс нэг хуурын хүүхдүүд шалгаруулж авъя гэд нэг хуурын тэр Дорногов аймгийн театрын нэг хуурч ирсэн. Тэгээд тэр хүнд очиод хуурын юу гэхээр шалгуулад үзсэн чи тэнцээд тэгээд тэрнээс эхлээд хуур сураад 5 дугаар ангиас эхэлж сураад 11-гээ төгслөө хуураар хичээлж явсан. Давхар тэн дээр бас хөөмийн хархираа хөөмигөр болон одоо цээл хоолгоо тийм магтаал янз янзын магтаал хууртай госол мос гэдэг янз янзын тийм юугаар дагнж хичээлдэг гэсэн 10 жилдээ. Ер нь 10 жилээс эхлээл урлагаар явсараад өдөө өрсөндөө. Ардын язгуурлынхаа бие биелэхийг гэдэг үнэт өв зүйлийг бас авч үлдээж бас өөртөөхөө удам үедээ уламжлан залгуулсан бас энэ бие биелэхийг гэдэг зүйлийг бас таслахгүйгээр авч явахмсан гэж бас өөртөө амар том зорилго тавьсан. Бас одоо би өөрөө гэхэд бас хотон дургууд баягдгээд бие биелэх юм уу. Одоо эндээс чаачих бас олон төрлийн бие биелэх байгаа. Эндийгээ бас суралцаж
энтэйгээ суралцж танилцж бас авч явахаар бас өөртөө том юу тавьсан, зорилго тавьсан. Энэ өргөн удам нутагт төрж өссөний хувьд энэ их өв соёлыг уламжлсан тэр гэр бүлд өссөж торинсны хувьд энэ бол Монгол хүн болж төрсний хамгийн том бахархал. Энийг цаашид алдахгүйгээр өсөж дэвжих үйлийг хариуцж байгаа маш том хариуцлага үүрэг. Өвөг дээдсээс уламжилсан өн эртний түүхтэй Монгол түмэн зүүднээсээ ухаарл ирж зүүн бэлгээс ирээдүйг хайдаг эрхэм сайхан заншилтай бөгөөд тэр ч утгаараа энэ хамтлаг монголчуудын өв соёлын их ундрагуулсан алтан их уусаар нэрлэгджээ. Тэрхэнтэйгээ бие сэтгэлээрээ үргэлж цуг байдаг, хаач явсан нэг нэгийг ойлгодог, энийг хүндэлдэг. Хамтгийнхан маань бол миний хувьд л яг миний хоёр дахь гэр бүл гэж боддог. Би бол одоо миний дүү ч гэдэг юм уу, миний ах, миний одоо ах дүүсэл бас нэг харилцаатай хүмүүс байдаг болохоор аль эрэгтэй эмэгтэй гэхгүй бүгднтэй нэг татна гэдэг. Миний бодож байгаагаар энэ хамтлагийг би цаашдаа их олон жил яваад бас энэ хүүхдүүд маань цаашаа дахиад яг энэ мэдлэгээ олж авсан мэдлэгээрээ өөрийнхөө мэдрэмжээрээ дараах үеудаас ингэ аваад явчих юм бол энд бас тодорхой хэмжээний нэг юм соёл бас иргэнэ. Дэлхийн ертөнц даяаршин харийн соёл ихээхэн нэвтэрч байгаа энэ цагт Монгол орон үлдэх, даяаршлаас дангааршин онцгойрох хамгийн том хүчин зүйл бол язгуур урлаг үндэсний өв соёл. Энэ л гарцыг эрт олж харан нүүдэлчин монголчуудын уламжлалт дуу хуур бүжиг наадмыг эргэн сэргээж дахин нутагшуулан дэлгэрүүлэх үесэд би сэтгэлэн зориулсан хүн бол Алтай хамтлагийн продюсер Монгол угсаатны хөгжмөн товчооны тэргүүн хөгжмийн зохиолч Дахьны гампүрв. Тэр Монгол соёлыг гаднаас нь харж зүрх сэтгэлээрээ мэдэрсэн хүнийхэн хувьд Монгол соёлыг Монголд нь байлгах, ард түмэн ахуй орчноос тасран гадны соёлтой саармагжин хитрхи тайзны болсон өв соёлоо үндэс язгуураар нь авч үлдэхийн төлөө зорьсон зорилгодоо үнэнчээр зүтгэсээр яваа Монголон гэсэн сэтгэлтэй уран бүтээлч. Хизээч орхиж болшгүй үнэт энэ үеийг уламжлан хэдэн зууны тэртех түүхийг эргэн сэргээж дахин нутагшуулах нь энэ цагийн хамгийн үнэт зүйл гэдгийг хамтлагийн залууст ойлгуулан ухамсарлуулж чадна гэдэг амжилтын хамгийн том үндэс суурь юм. Язгуур урлаг маань өөрөө 100 жилээр өвлөгдөж ирсэн. Бидний ген гэдэг яг ахуй орчин амьдралтанд байдаг. Энэ соёлыг бид нар хөгжүүлж ингээд тайзны урлаг болоод тайзны урлаг болсноор ард түмнээс ирэхэд болж байгаа холдоод ард түмэн бас төдийлөн тайзан дээрх ахуй соёлыг бас нэг харахаа ч юм уу те ерөнхийдөө бас нэг тэнд нэг тийм зай цавсаг гарсан юм шиг надад зарагддаг. Монгол улс цаашдаа яг ард түмнийг соёлоор нь хэрвээ бодлогын хэмжээнд хэрвээ хөгжүүлэх гэх юм бол язгуур урлагийн энэгээр нь дамжуулах хөгжүүлэх нь маш их дутагдсан байна гэдэг. Тэгэхээр нийгэмд бол алтай хамтлагын үүрэг оролцоол асар их гампүр бол их онцлогтой уран бүтээлч гэж би боддог. Зөвхөн одоо тоглолт хийх, өөрийнхөө хөгжим бүтээлийг төмөнд төрөхөөс гадна олон судалгаа хийдэг, бас өөрөө судлаачтай хамтран ажиллаж чаддаг. За эртний ялангуяа энэ соёлын үеийг сэргээх талаар бол ер нь одоо энэ хөгжмийн зохиолчдын дотроос онцгой анхаарч ажилладаг хүн гэж бодож байна. Монголын соёлыг гаднаас нь хардсан. Гадны ирээд Монголынхаа соёлыг эргээд өгүүлсэн. За эн чинь ийм бахархах юм бидэнд байсан юм байна. Одоо энийг хөгжүүлэх гэдэг ийм санаачлага тэдэнд гарч ирээд тэгээд гадна дотны хоёр Хелийн Аан цаана хоёр энэ өв соёлоо
хөгжүүлэх тухай юм хийгээ явж байгаа. Их буянтай нэг хэсэг залуучуудыг би хальт хулдах мэдээд байгаа. Үнэхээр монголчуудаа зогсохгүй дэлхийд даянд энэ манай энэ ертөнцийн амьдарч байгаа хүн төрлөختөнд энэ монгол хөгжмийг таниулаад сурталчлаад тэд нэр энэ ямар агуу ард түмэн байсан бэ гэдгийг мэдрүүлж яваа энэ үйлс нь бол ингээд цаашаа энэ улам ингэж өргөжөөсэй бодож явдгийг шүү дээ. Гам бүрвийг бол би их эртнээс энэ үйлсэд бие зориулсан сэтгэлийн энтэйгээ их одоо салахын аргагүй дотн болсон. Өөрөөр хэлбэл энэ соёлоо энэ хийж байгаа ажлаа хийлгүүгээр өөр юм хийх ажил хайгаад явах хүн биш. Харин гам бүрвтэй нийлж нэг баг болж ажиллавал монголчуудад их үлзийтэй байх л гэж би бодож байгаа. Өнөөдөр бол ерөөсөө маш их зүйлийг бодож мөрөөдөж ямар нэгэн одоо цалин мөнгө гихгүйгээр оюун санаагаа сэтгэл зүрхээ бүгдийг яг энэ одоо өв соёл руугаа хандуулчихсан. Би энэгээр нь бахархдаг. Өнөөдөр иймэрхүү сэтгэл зүйтэй олон залуучууд, олон одоо залуу хойч үе байх юм бол Монголын язгуур өв соёл бол хизээч одоо мөхгүй. Улмал сэргэж одоо мөнхөд орших болно тий. Тэгэхээр би ханыхаа энэ үнэнч энэ юмны төлөө ууггүй зүтгэж байгаа энэ мөн чанар нь бол яг өөрийнх нь бас нутаг устай холбоотой гэж би хардаг. Өөрөө баят хүн, увсад төрж өссөн тэр цус маханд нь өөрийнх нь одоо тэр нутгийн онцлог, тэр иритм, тэр одоо үндсэн яг нэг язгуур мөн чанар нь оршиж идэг. Би анх одоо бүртээ хамтлагт бүтээлүүд хийж байхад нь би гайхажсэн байхгүй. Яг нэг тийм монгол өнгө төрхөл бүр яалтчгүй энэ хүнээс гараад идэг. Тэгтээ нэг тийм тэгш биш иритмтэй дандаа нэг тийм сондгоо их сонин өвөрмөц сэтгэлгээгээр уран бүтээлүүд нь гарч ирдэг. Хинээч сэтгэгээгүй юмыг төрүүлээд болоод харцсан байдагт нь би баярлдаг. Яг натур байдлаар нь те үзэгч төмдөө хүргэх. Үнэхээр Монголын язгуур урлаг ийм байсан шүү. Ирээдүйнтэй ороогүй ч гэсэн ер нь яг язгуураар ийм зохиол хийж болд юм аа. Тэгээд Монгол төмөнд бол ийм соёл ахуй соёл бол одоо үнэхээр байсан. Тэгээд бас монголчууд маань эртээр үед сайхан баатарлаг ирс маань одоо ингээд сайхан тойрон бүжиг хийж бүждэг байсан байна. Гам бүрвийн ажил дээр хийгээд байгаа ажил дээр их надад их нэг сайхан тийм ирэмшиж байгаа нэг зүйл бол тойрон бүжиг байна. Өөрөө надтай нэг биш удаа ярьж байсан би энэ монголчуудын тойрон бүжигийг нэг юу хиймээр байна. Хөгжүүлмээр байна гэж. Энэ маш их зөв ойлголт тойрон бүжигийг Монголын язгуур соёлд байсан бэ гэдгийг гаргаж ирж байгаа олон хүний хамгийн түрүүнд нь гам бүрвийг яваа гэж би бодод. Энүүгээр нь би гам бүрвийг бас сайхан л хийх хүндээ л гэж боддгийг. Алтаанлыг байгуулахад хамгийн их одоо тулгуур болсон хүмүүс маань бол одоо манай профессор гам бүрв ах байгаа. Гана ах маань үнэхээр энэ одоо Монголын язгуур урлагийн төлөө бүгд зэрэг сэтгэлдээ зориулж чадсан. Үнэхээр Монголын урлагт ийм том буян хийж байгаа. Тэгээд гана ах маань бүх зорьсон үйлс нь бүтдэг хямарлаг. Маш их үнэтэй зөвлөгөө өгдөг. Тий одоо тоглох байдлаас ч тэр чиний өнгө төрх бол тэр тэгээд бас их амьдралынхаа туршлагаас бас их хуваалцдаг л та. Одоо эн чинь юм байдгийг тий ах нь ингэж явсан, тэгж явсан.
Тэгэл энэ уран бүтээл дээр ажиллахад ийм байдаг. Тэгэхээр энэ уран бүтээл дээр бол ингэж хандах хэрэгтэй. Амьдрал одоо юун талаас нь хүн төлөвшил талаас нь ч бас их юу байдаг хэлдэг. Зааж зөвлөдөг. Үнэхээр үнэтэй сургамжуудыг бас их өгч чаддаг. Энэ 5 жилийн хугацаа гэдэг чинь бас өөрөө маш том хугацаа шүү дээ. Урт хугацаа. Энэ хугацаанд хамтдаа эвлэлдэж чадсан, бие бинийгээ ойлгож чадсан уран бүтээл өв уламжлалын үндсэн гэдгийг хамтдаа ойлгож, хамтдаа мэдэрч энэ халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлэх гол хөшүүргийг өгч биднийг зөв замаар зөв үйлээр чиглүүлж удирдах биднэрт зөв зүйлийг зааж өгсөнд нь гам пурах болон гам пурахын эхнэр мөнхөрдөгч хоёртоос маш их баярлалаа. Бидний энэ язгуур өв соёлыг таслахгүйгээр сайхан байгаль дэлхийтэйгээ харьцах бүх юугаа уран бүтээлийг хийж өгдөхдөө маш их баярлалаа гэж хэлнэ. Биднийг ийм сайхан урлагийн хүн болгож өгсөнд ийм сайхан хамтлаг болгож нэг бие цогц болгож өгсөнд маш их баярлалаа гэж хэлмээр. Бидрийг бас одоо өнөөдөр өдий зэрэгт хүргэж өгсөн. Аав шиг маань, ах шиг маань байдаг. Тэ гамбурах маш их баярлалаа. Та бол одоо бидэнд Тэнгэрээс илгээс нөгөө бурхны илч гэж байдаг шиг яг л тийм хүн шүү. Бидний бас хүсэл мөрөөдөлд очих гэрлийг өгжсэн. Тэр үднээсээ ч бас маш том гэрэл гэгээ зорилгыг маань их тодорхойлж их том зорилгыг маань бас биелүүлэхэд ингэж тусалж байдаг. Бидрийг үргэлж дэмжиж байдаг гамбар бахта маш их баярлалаа. Таньда маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд Алтай хамтлагийн хэмээн нэрлэгдсэн бүтээл олноор төрж тэд удахгүй анхны цомгоон гар дээрэн авахаар яаран догтлон хүлээж байна. Сонирхолтой шийдэл, шинэлэг өгөөд уламжлан алдаагүй язгуурлаг бүтээлүүдээрэн олонний анхаарлыг ихээр татаж, урмын үг магтаал сайшаал хүлээсэн нь тэдэнд урагш тэмүүлэх хүчийг хайрласан. Язгуур өв тээгчд гэдэг маань бүр цаанаасаа одоо ерөөсө юм хийж чаддаг, дуулдаг, хуурддаг, бие биелгээгээ хийчдэг, хөмөлжгдөг. Ийм одоо нэг олон цогцныг одоо биеэрээ тээж явж идгийн хувьд задрах, хөгжих магадлал их өндөртэй юм уу гэж би хардаг. Яг тэгвэл зөвхөн ийм байх ёстой шүү дээ гэдэг ийм зарчмаар биш. Арай задгай, чөлөөтэй сэтгэж болохоор одоо ингэж үздэг гэхэд болохгүй гэдэг өнцгөөсөө биш. Болно гэдэг өнцгөөсөө хардгаараа бас их давуу талтай байдаг. Яг гэвэл энэ язгуур өв тээгчд гэдэг бол байгалийн өгдөлтэй юм байна гэдгийг би бүр энэ хэдэн хүүхдүүдээс харж байгаа. Анх бид нар дээр бас шалгах гэх юм уу үзэх яваар мөг ихч маань дөнгөж орж иржсэн л та бэлтгэлийн байран дээр анх орж ирэхэд нь бас их айжсэн. За ийм мундаг хүн бидрийг сонсоод бас юу гэх бол одоо яана гэсэн тийм айж төгсөртэйсэн л та. Тэгэл анх сонсчод мөг ихч маань амар тийм их урам өгчээсэн. Тэгвэл ийм мундаг хүн бас биднэрт ингэж их урам харилаад бидрийг их ирээдүйдээ ийм байна гэж хэлж байгаа юм чинь бас өөр л ах юм байна гэж их урамшижсэн. Хөгжим тоглохоос гадна давхар хөөмөлн, хар хэрнэ, бөмбөрөө цохино. Энэ бүхэн бол бас их чадвар шаарддаг. Нэгэн зэрэг үйлдэлийг хийн гэдэг бол мэрэгжлийн хүрээлийнхэн бол зөвхөн мэрэгжлийнхэн одоо хөгжмийг би жишээлх юм бол зөвхөн ятгаа тоглож байхад давхар дуулна гэдэг бол надад бас хэцүү. Тэгэд энэ хүмүүсийн байгалийн цаанаасаа өгөгдсөн өгөгдөл нь эндээ бас их ялгаатай байсан. Тэгээ би ханыгаа одоо магтж байгаа ч юм биш, ер нь холж хараатай юм байна. Их зөв цаг үед зөв юмыг олж хараад хөгжүүлэхийн төлөө зүрх сэтгэлээ бүрэн дүүрэн өгөөд өнөөдөр 5 жилийн дараа энэ хүүхдүүд маань хичнээн их гой бүтээлүүдтэй болсон юм бэ. Тэр бүтээлүүдийн одоо ингээд CD удахгүй гарна.
тэр сэдийн дээрх зохиолыг би бол одоо хитэн удаа сонсоод уйддаггүй. Бацуур юмараа ингээд дагнаад явж байгаа гэдэг чинь их ялгаатай байдаг. Одоо дэлхийн хэмжээний том урлаг судлаачид энэ хамтлагийн одоо тоглолтыг ингээд харахад бол тэр хүмүүст тэр одын тоглож байгаа хамтлагийн тоглож байгаа номер болгон утга учиртай. Эртний өвийг одоо сэргэн амьлуулах, ер нь Монгол одоо ямар хөгжимтэй, ямар дуу хоортой, ямар ёс заншилтай байдаг гэдгийг бол одоо биечлэн мэдүүлэх асар их ач холбогдолтой. Энэ бол бид нар бол зүгээр тэр үгт өхийг сонсох, тэрний тухай одоо мэдээлэл авах, унших интерес бол их өөр ажил юм л да. Хамтлагууд голдуу уран бүтээлээрээ дамжиж өөрийнхөө амьдралыг бол өөрийнхөө юм хийж бүтээдэг бол алтай хамтлагууд болохоор том зорилготой. Тэр зорилгын төлөө явж идэг гэдгээр бас нэг ялгагдчихж байгаа. Тэгэхээр энэ бүтээлчийн чадварыг улам хөгжүүлээд, судалгаагаа улам лавшруулад, хамтын ажиллагаагаа илүү их үр дүнтэй болгоод ингээ явхад бол алтай хамтлаг Монголын энэх олон хамтлагууд дотор бас өөрийн гэсэн төрхтэй, өөрийн гэсэн дуу хоолойтой, өнгө төрхтэй ийм сайхан хамтлаг болно. Энэ хамтлагийн өмнө бол ирээдүй байгаа гэж би бодож байгаа. Ягаад гэвэл уран бүтээлчид энэ хамтлагийг бий болгож байгаа хүмүүс нь бол авьяастай хүмүүс, Монгол урлаг соёлоо хөгжүүлэх гэсэн игчин эрмэлзэлтэй хүмүүс. За тэгээд өөрснөө энэ одоо гамбаруу хөгжмийн зохиолчин удирдлагадор энэ Монгол ялангуяа эртний урлаг соёлын уламжлалыг хөгжүүлэх гэсэн ийм их том зорилт тавьсан хамтлаг. Тэгэхээр зорилт хичнээн тодорхой том байна. Үйлс бол төдийчнээ бүтэмжтэй байдаг л да. Альва юм чинь хүсэл эрмэлзэлээр их тулгуурлагддаг. Ямар ч зовлон бэрхшээл байсан хамтдаа нэг чигт гарч хөдөлж чадах юм бол юунд ч хурж болдго юм а гэдгийг бас миний дүнээр үзээсэй гэж би бас боддог. Тэгээ ийм ч юу нэгдэлтэйгийн хүчинд өнөөдөр бас одоо 5 жилийг ардаа орхисон байна. Өнөөдөр ард түмэндээ юу хийж бүтээж юуны төлөө зорж явна бэ гэдгээ бас нэг тайлхнах цаг хугацаа ирсэн байна гэж харж байгаа. Би маш өөдрөг харж байгаа. Би маш итгэж харж байгаа. Эдгээр ингээд гараагаа ингэж их зөв сэтгэлээр эхэлсэн учраас эдний одоо ингээд цаашдаа ингээд хамтлаг нь те яаж өгөх вэ? Улам өрнөн, улам хөгжин, улам боловсронгуй болно гэж би бол итгэж байгаа. Би алтай хамтлагт итгэл байна. Хийж байгаа юм нь яг Монголын өөрийн язгуурын соёлыг очиж барьж авсан, барьж авахдаа маш зөв барьж авсан. Өөрөөр хэлбэл алтай хамтлагийн тэр дуунуудыг л орчин үеийн дуун за яг янз бүрийн өглөө болгоод ингээл одоо янз бүрийн хэлбэрлөө оруулал зарим нэгэнд нь таалагдана л та. Гэхдээ тэрнийг бас нэг хийж болохгүй, оролдож болохгүй юм гэж бас байна. Тэрийг алтай хамтлагийнхан мэдсэн улсууд. Туул хайлахыг хайлах бол үнэхээр хүнд хөдөлмөр. Одоо яг туул хайлж байгаа энэ туулчд бол тэрийг мэднэ хөөмичтэй нарийн тэр хүний хоолон дотор ямар их урвал хүч энерги төвлөрөл явж яаж ямар их бэлтгэл хийж яаж яадгийг эдгээр сайн мэднэ л та. Тэгэхээр энэ чухал урлагийг бид ийм замаар л одоо алтай хамтлагтаа сургаж өвлүүлэе гэж явж байгаа. Энэ хүүхдүүд харин тэр нутгуусан төрж өссөн болохоор бас хэл аялга хуучин заншлаар нь сурах талдаа бол бас давуу талууд ажиглагч байгаа. Хоолой нь бас зарим нь бэлтгэгдсэн. Хамгийн гол нь гамбаруу эртний соёлдон энэ дархлаагийн бий болох уламжлах санааг бол дандаа хөгжүүлж явж байдаг, бийжүүлж явж байдаг, зөвхөн ярих биш, тоглох биш, дууг нь хүргэх биш. Тэгэхээр тэр салбартаа их амжилт олоосаа. Ер нь бол бид нэр маш их эртний ер нь хүн үүссэн цагаас тасралтгүй одоо энэ газар нутаг дээр одоо хүн амьдарсан тийм эртний түүхт орон гэж бол би үздэг Монгол орныг. Тэгэхээр тэр түүхээ улмал холдоход улам урт настай болгох тусмаа л бид нэр хүн төрөлхтний дотор бидний эзлэх байр суурь бол их хүндтэй болно. Тэр хүндтэй байр суурийг эзлүүлэхэд өөрийн хувь оролцоог явж байгаа уран бүтээлчийн хувьд их амжилт хүсэж байна. Алтай ятгахын өв соёлыг хөгжүүлэхийн тулд лаборатори хамтлаг юм уу? Бас түүнийг хоол нийт хөрөхийн хамтлаг заавал хэрэгтэй болоод судалгаа ихсний дараа би дотор бодож гисэн. Мэргэжлийн салбар тийш энэ язгуурын яг ийм өв уламжлагч ард түмнийхээ донд юм ихэвчлэн сэргийгдэх зөв хөгжих нь бас илүү амар гэж магадгүй. Хүмүүс илүү ойлгон гэдэг үгнээс.
бид нар бол маш азтай. Үнэхээр азтай залуус ийм мундаг продюсертэй. Тэгээ дээрээс нь тэр 1400 жилийн түүхтэй тэр алтай ятган дээр нутагшин гэдэг бол үнэхээр том хувь завшаа бид нар тохиосон. Тэр хөгжим маань ч гэсэн үнэхээр сүнслэг. Тэгэхээр Монголын минь ганц одоо бит олдвор. Тэрэн дээр ингэж нутагш бид нар дээр алтай ятгах нутагшиж тэн дээр бид нар ингэж уран бүтээл хийж байгаа маань үнэхээр том хувь тавилан гэж би байнга бодож явдаг. Алтай ятгах хөгжимгээд анх судалгааны хэмжээнд явж байхад нь бол бас төдийлөнсөө ойлгодгүй байсан санагддээ одоо батхад бас яг ямархуу дуутай ямархуу хэмжээний тийм хөгжим гарч ирэх нь гэдгийг үл сайн ухаж ойлгодгүй байсан л та. Тэгээ яг анх гараад анх хийгдээд алтай ятгах маань ингээд ахин төрөөд их шиглэх үед бол их тийм баг зэргийн шокнд орсон гэж хэлж болно. Би яад ч юм тэр хөгжмийг довшуур шиг маягийн ч юм уу нэг тиймэрхүү л хөгжим гарах байх гэж боддог байсан л да. Тийм их үнцэнтэй гэдгийг ойлгодог байж бас тэр үед. Тэгээ анх бас тэр дуугийн сонсчоод бас их өөр хөгжим гэдгийг их ойлгоод бас их биширжсэн. Анх аваад бас мөрөгжсэн хүндэлж. Тэгээд тэр ятга маань бас бидний уран бүтээлд ороод зөвхөн алтай хамтлагт маань нутагшиж байгаад их бас баяртай байдаг. Эртний алтай ятга болоо Дахь ятга, хингэрэг, цуур, хөмий, бие биелгээ ерөөсө бүхэл зүйл нь чимэх байдлаар маш онцгой санагддаг надад. Алтай цуураа гэд айгүй гоё тийм зохиол, тэр зохиолыг анх алтай ятгийнхаа CD-нд багштайгаа бичүүлсэн миний хувьд. Тэгээд үнэхээр сайхан тийм эртний өнгө төрх нь бол ерөөсөө утас нь ингээ бүдүүн тэгээд дуугарч байгаа одоо дуу аваа ийм эртний өнгө төрхийг илтгэдэг маш сайхан. Хамгийн гол нь энэ цаг үедээ төрөлж болж харсан бол тэрийг сулааж явдал нотгшуулчих нь зөв. Алдна гэж байхгүй. Сурталчилгааны олон хэлбэрээс болоод манай юм захлаад харийн юм дотгочлоод байгаа юм шүү дээ өмнө хэлэхэд монголчуудаа монголшуулна гэж хэлвэл зүгээр арай юу юм ийм үед бол нутагшуулах гэдэг бол хэрэгтэй үг л гэж би бодож байна. Монгол соёлыг Монголд нь байлгана л гэсэн санаа. Тэгэхээр тэрүүнд бол нутагва түүний хэл тэн дээр оршин тогтнож байгаа хүн ам энэ үгийг хэрэглэхэд бол судлаачдад бити хэл ерөөсөө монголчуудад хамааралтай. Өөрөөр хэлбэл өөрийнх нь юмыг өөрийнхтөр нь хөгжүүлъя л гэсэн санаа. Хийж бүтээж байгаа нэг энэ өнөөдөр хүмүүс хэрэгтэй ч юм уу, нэг талаар хэрэггүй ч юм уу, яг юуны төлөө хийгээд байгаа юм бэ гэж харах үнцэг байгаа. Гэхдээ энэ бол он цаг хугацаа уйлрах тусам маш үнцэнтэй зүйлийг хийж ирсэн байна гэдэг нь өнөөдрийнх биш ч гэсэн ирээдүйн хойчууд маань энэ бол маш гоёор үлдэнэ гэдгийг би бол олж хардаг. Тийм ч учраас би ханийгаа үргэлж дэмждэг. 2014 оны 5 сарын 16-нд болохоор алтай ятгыг дөөрсүүлэх их ёслоо. Тэр дөнгөж гараад ирсэн учраас тэрний их шиг авиагийн хүмүүс сонирхуулах байдлаар ийм их ёслол хийж эртний нөөдлөлт маань ном ятгатай байсан шүү гэдэг бол зарлан тунхагласан бол өнөөдөр бид алтай хамтлагийнхаа тоглолтоор бас тодорхой хэмжээний бүтээлүүдийг ард түмэнд бол сонсгоно. Одоо энэ 6 сараас эхлээд бид нүүдлийн театртай болж байгаа. Нүүдлийн театр маань оролцоогоор 300 орчим хүнийг оруулах хэвээр. Театр өөрөө скифийн соёл, хүннэг үеийн соёл яг бидний өвөг дээдсийн эртний тэр соёлын гой элементүүд тэр чимэглэгдсэн. Хэрвээ уулан давирч байгаагаар төсөөлөх юм бол 10 жилийн дараа алтай там бүгд төр гарцсан. 20 жилийн дараа Эверестээр төр гарцсан. Тэнгэр их алтайгаараа нугулсан язгуур урлагийн өв тээгч хамтлагийнхны ирээдүй гэрэлтэй байж Монгол хүний Монгол урлагийн Монгол улсын үнцнийг дэлхийн тавцанд мэдрүүлэн Монгол хүн Монгол орон байх дархлааг бий болгож омогшил бахархалаар дүүрэн онгод хиймрэн цаг мөнхөд хөгтэй урдтай явахын бэлэг өрөөлийг өргөн дэвшүүлээ.
Хүүхэд хүмүүжлийн эрг арга. Хүүхдийг алдаа гаргахад нь эцэг их багш нар нь хүүхдийн давуу сайн талууд дээр нь илүү анхаарч эрг ур чадвар зөв үйлдэл дээр нь төвлөрөх хэрэгтэй. Хүүхдийн хариуцлагатай эргэн болгон өсгөхийн тулд зөв үйлдэл, эрг хандлагыг нь урамшуулаарай. Хувьчлан ханд. Хүүхдийг олонний өмнө эвгүй байдалд оруулж болохгүй. Асуудал гарвал бусдаас холдоод ярилцаарай. Хүүхдийн харааны төвшөнд зэрэгцэн очиж яар. Хүүхэдтэй ярихдаа дээрээс нь биш харин доош сууж түүний нүдний төвшөнд очиод нүд рүү нь харж зөөлнөөр ярилцаарай. Зөөлөн дуугаар яар. Хашгирах, орилох, чанга ярихын оронд хүүхэдтэй зөөлөн ярьж ойлгуул. Ингүүл тэр дороо анхаарлаа хандуулж танд байдлыг хянаж ойлгон бодох боломж олгоно. Тэдэнд хэлэх биш, тэдэнтэй ярилц. Хүүхэдтэй заад сургах биш, харилцан ярилцаж асуудлыг хамтдаа шийдвэрлэх нь чухал. Мөн хүүхэдтэй ярилцахаас гадна тэдний хэлж байгааг анхааралтай сонсоорой. Өөрөө зохистой зан авир үлгэрлэн харуул. Хүүхдүүд томчуудын зан авирыг харж сурдаг учраас тэдний заах гэж оролдож буй хичээлийг батжуулж өгнө. Завсарлага ав. Хэрв хүүхэдт нь эсвэл та ууртай байвал завсарлага аван яавал байдал илүү сайжирч болох, яавал илүү үр дүнтэй болох талаар бодоорой. Тэдний тухай бусдад эргээр яар. Хүүхдийнхээ талаар гэр бүлийнхээ бусад гишүүдэд үргэлж магтан эргээр ярьж байгаарай. Ингэснээр хүүхэд тань урамшиж, улам хичээх болно. Мөн хүүхдээ хизээж бусдын хүүхэдтэй зүйрлэж болохгүй. Учир нь хүүхэд бүр онцгой.